Монгол улсад архитект гэж нэг гэм хэргийн уурхай болсоор 2 гаруй жилийн нүүр үзэж байна. Захир гадалтын үед хүмүүс мэрсэр архитектдаг байсан ч тэгтээ гэмт хэрэг тарьж байсангүй. Харин 1990 оноос хойших монголчуудын архитект байнга гэмт хэрэг дагуулж явдаг болчиход байгаа. Ингээд архитектын улмаас нэг найзаа хөнөөгөөд улмаар би тэрийг алчихсан миний нүдэнд сүнс нь харагдаад байна гэх зэргээр хагархай хингэрэг айтай цуурч яваад өөрийгөө бариад өчгсөн нэг уулхам чирийн өдөөсөн хэрэгийг тойллуулъя. Баянзүрх дүүрэгт оршин суух 40 гаруй насны Чулуун Бат, Эрдэнэ Сүрэн, Батням 3 Хар багийн найзууд ажээ. Эднэр байс хийгээд нүсэр архитект зохион байгуулж баг залуудаа хэрхэн сахилгагүйтж байсан тухай новшийн дурсамжаа хөөрөндөг юм санч. Өнгөрсөн жилийн хавар Чулуун Бат Батням руу утасдаж хитүүлээ ер нь ойр дуулцсангүй шүү. Манай ангийн Чинбат өчигдөр Солонгосоос ирлээ гэж над руу утаслаа. Цаадтай чинь 5-6 жил уулцсангүй шүү. Өнөөдөр хитүүлээ уулзалтад жаахан аригдах уу? Ингээхэд цаатахна. Тэгэлдэ авгай хүүхэд хөдөө хадмих руу явчихсан. Хөгшин чинь гэртээ ганцаараа байгаа. Ерөөсө Чинбаттай хоёр Эрдэнэ Сүрэнг дагуулад манайд хүрээдэр химээжээ. Ингээд төдөлгүй Батнямд бөөн аригталт болсон байна. Солонгост хэдэн жил ажиллаад ирсэн гэх Чинбат нь арх дарс хоолунд гээд бүгдийг ганцаараа даажээ. Тэрбээр энэ монголчууд ч ямар сонин болчихсон юм бэ? Айл нэг буудал юм уу, бар, ресторан наргиж цэнгдэг байтал айлд тэр дундаа гэр хорооллын дөрвөн хантай гэрт наргиж цэнгэх юм да. Ингэхдээ олон жил нутгаасаа хол байсан надад үнэхээр гой санагдаж байна. Дандаа гялцал болсон бааранд аригцаар байгаад нүд маань хүртэл юм ялгаж салхаа байчгаж. Харин энэ дөрвөн хантай гэр чинь ёстой сони юм байна. Ерөөсө баахан дөрвөн хантай гэр худалдаж аваад пи бар юм уу секс бар ажилуулъя. Ингээч хилээд бустыгаа инээлгэх айдчээ. Өндөр хөгжилтэй оронд ажиллаж байгаад ирсэн болохоор Чинбат бустыгаа бодвол өчүүхэн зүйл дээр хүртэл бизнес яриа хангалуулсан бол Монголд таваараа архитж байсан Чулуун Бат, Эрдэнэ Сүрэн, Батням нар суусан газараасаа шороо атахгүй бизнес найманы тухай ганц чүг ганхийлгсэнгүй. Ерөөсө манай ажилгүй залуусын сэтгэлгээний төвшин нэг иймэрхүү хэмжээнд л байдаг болсон нь нууц биш. Харин гадаад руу явж гахаа шувууны мах цоглоод ирсэн залуусын сэтгэлгээний төвшин бэлгийн хараа арай дээгүүр байдаг билээ. Эд нарын архитект хүртэл цаанаа нэг өөр байжээ. Тухайлбал Чинбат 3 хундаг арх тогтоогоод 2 шил пи уугаад л энэ бол зохистой хэрэглээ. Цааш нь хэтрүүлэх хэрэггүй. Маргааш найс нь хөөцөлдөх ажил байгаа. Ингээд арх ухаа зогсоосон болоо Чулуун Бат, Эрдэнэ Сүрэн, Батням 3 маргаашийн ажил ямар хамаатай юм бэ? Жаахан шартчихсан байдлаар ажил төрлөө хөөцөлдөн л бидтэй. Энэ бол асуудал биш шүү дээ. Тэгээд ч бидэнд ямар маргаашийн ажил төрөл гэж санаа зовох юм байгаа биш. Тасарч унтлаа ууна. Гэдэл Чинбатын авчирсан Чингис архинаас сүлж гарсан байна. Өдрийн 2 цагаас гараагаа ихэлсэн мань хэдийн архиталт оройн 9 цаг хүртэл үргэлжилсэн бөгөөд төдөлгүй тед уван цуун гэрлүүгээ явснаар Батням ганцаараа үлджээ. Чулуун Батыг нэлээд халамцуу гэртээ орж ирэхэд эхнэр нь арслан барс шиг л цуухчиж гарсан байна. Чи мо яхара өдөржингөө архитдаг юм бэ? Хүүхэд цэцэрлэгээс авчихад яасан юм бэ? Ажил хийж амьдралд тусниймэр болохоо бай гэхэд орон гэрийн ойр зур юм хийгээд байж чадахгүй байна уу? Мо архичин минь зайл. Гих зэргээр хөөж туужээ. Чулуун Бат ч яхав. Очоод унтаад өгөх Батнямын дөрвөн хантай гэр нүсэр архиталтаас үлдэж хоцорсон архины шавхруу пивний үлдэгдэл нүдэнд нь харагдаад байсан тул эхнэрийгээ хөөж туусан зоргоор уухайнтаас гараад явчихаж. Тэгээд гуйвч тайвсаар Батнямынд явж ортол цаадах нь хөнжлөө толгой дэвгээр нөмрөөд нам унтаж байжээ. Чулуун Бат үлдсэн арх пивнаас чадах чинээгээрээ хөнтрөөд Батнямын хөнжлөөс дахин дахин угзарч. Хөөй, бас би хүрээд ирлээ. Хоёулаа жаахан юм ярьж сууя. Ингээд амар заяа үзүүлсэнгүй. Батням сүулдэ аргаа барахта. Надад бос жагтах ямар ч чадал тийхээ алгаа. Дуртай юм бол чи өөрөө наад шавхруунаасаа уу. Би унтмаар байна гэж алдарчээ. Дэгтэл Чулуун Бат. Оо, чи одоо хизээ юм болчихсон юм бэ? Чи намайг Чинбатын шавхруу гуудаг жижиг гар гэж бодоо юу? Надад арх ах хүмүнг байна. Чи юм одоо хиний шавхруу гуучаад хинт томроод байгаа новш вэ? Гих зэргээр агсарч гарчээ. Хит арх уучаад нойрондоо тийлдээд босох тэнхэлгүй байхад нь үгээр өдөөд байсанд Батнямын уур гинэд хүрчээ Чулуун Батын улаан нүүр лүү тийрч орхичээ. Цаатхан ч гэдрэгээ тассаваад зуух мөргөж унсан байна. Гин сэрэггүй байж байгаад хөөхөн чадуулсан Чулуун Бат тэр даруйдаа зуухны хажууд байсан гутхыг шүүрч аваад Батнямын хөвлөр рүү 2 удаа дүрж орхичээ. Дэгснээ, яана би найзыгаа алчглаа гэж хашгирч хүн алчсандаа айч хэрвээтэй див ирвэл болчихсон байна. Тэгээд намайг эднийд буцаад ирснийг харсан хүн байхгүй. Тиймээс би одоо хинтж харагдалгүй гараад явчихъя.
гэж сэтгэхэд Батнямын гэрээс ум хөмгүй гарч оджээ. Цагдаагийнхан гэртээ хин нэгэнд алуулсан Батнямын хэргийг олон хоног мөрдсөн бөгөөд хэрэг гардаг өдөр талигаачтай хамт аригцсан Чулуун бат, Эрдэнсүрэн, Чин бат нарыг байцаасан ч тэднээс талигаачиг хөнөөсөн байж болох улмөр илэрсэнгүй. Ирсэн ботсон цаг хугацаанд тохирсэнгүй. Эцэс нь талигаачиг хин нэгний гарт золхуугаар амнасаа алдсан гэж үзээд энхүү хэргийг бараг л мартаж орхижээ. Харин найзынхаа амийг бүрлэгсэн Чулуун батын сэтгэл тайвширсэнгүй. Тэрбээр шүн чунтаж чадхаа байсан бөгөөд өөрийн ярснаар бол талигаачийн сүнс зүудэнд нь орж хардаж сэрээгээд амар заяа үзүүлэхэд байсан бололтой. Нэг өдөр Эрдэнсүрэн, Чин бат, Чулуун бат гурав талигаач найзаа дурсан санагалзах зорилгоор 3-4 жил арх хувааж уугаад нэлээд халцгаажээ. Эрдэнсүрэн нөгөө хоёртой хандаж, манай муу Батням сайн залуу байсан шүү. Согтох болгондоо би Чин батаас дутах юмгүй Солонгос явна гэж ярьдаг байж билээ. Гэхэд Чин бат, цаадхыгч нь би яаж игээ Солонгос хүрээд ир гэж өчнөө л ятгаж байла. Даанч өөрөө хүчтэйгүй юм. Хэрвээ цаадхыгч нь Солонгост очсон бол би зураг зурдаг авиасыг нь ашиглах байсан юм. Солонгост Шаазангийн үйлдвэр, Хевсний үйлдвэр, Торгоны үйлдвэр гээд зураг зурдаг хүн хоолоо олоод идчих сайхан сайхан ажил зөндөө байдаг юм шүү дээ. Даанч талигач маань ийм л богинохон наслах тавлантай байсан бололтой. Ингээд уртаар санаа алдчихэ. Энэ үед архинд нилээд хасан Чулуун бат мөн л уртаар санаа алдаад, би ерөөсө талигаачиг бодоод шүн унтаж чадхаа байла. Талигаачийн сүнс шүн болгон миний зүудэнд орж ирэх юм. Намайг ёстой шар махтай минь хатааж байна. Яадаг шүү юм бэлээ дээ байц. Гэхэд цаад хоёр нь. За ши битгий худлаа маяглаад бай. Талигаачид сайн хүн болох гэж худлаа жүжиглээд байх юм. Найзыгаа би хаая боддог гэж ярил бид хоёр итгэн. Харин шүн болгон сүнс нь нүдэнд харагдаад байх юм гих зэрэгээ сүнсгүй залах шаардлага байна уу? Миний хөгшин битгий ингэж манч цан гарга. Гих зэргээр үннээсээ өчсөн өгрөө нь үеэмэрч бухимдсан сэтгэл рүү нь ус засаж орхисон байна. Хоёр найзаасаа таагүй үг сонссон Чулуун батын уур омог дүрэлзэж, та хоёр миний сэтгэл дотор юу болж байгааг яаж мэдэх юм бэ? Юу мэддэгтэй ингэж солиорч байгаа юм бэ? Та хоёр миний яраанд итгэхгүй байна гэж үү? Үнэхээр талигаачийн сүнс тамааг шүн болгон тачлааж байна. Надаас тэр амиа нэхэд байна. Та хоёр л гэж хэлэхэд бид хэд нийж яригддаг тэр өдөр би тэднийд буцаж очоод Батнямыг хутгалчихсан юм. Энэ тухай хин нэгэнд хэлж байж л миний санаа амрах гээд байна. Надад ийм том шалтгаан байна тэнгүү дээ. Одоо ойлгов уу? Гэж ирээд л нэг амьсгаа гарч дурч инууж орхичээ. Ахт алтвал барьж болдог, ам алтвал барьж болдоггүй гэдэг билээ. Чулуун бат нэгэн талдсан амаа цаашид барьж дийлсэнгүй. Ерөөсөө талигаачиг алсан гэдгээ үннээр мэдүүлж мэлмэртэл уйлаад хоёр найзаасаа уушталхгүй хад цаад хоёр нь ч түүний үгэнд итгээд цааш нь мэддэхгүй гэж ам тангараг өргөссөн байна. Гэвч Чин бат нь амаахан хяд дуугүй явж чадсангүй. Учир нь тэрбээр талигаач Батнямын эхнэр Инх Туяг харж хандах нэрэтлэр түүнтэй ойртон нягтарч байгаад нууц самаргийн холбоотой болчихжээ. Тэгээд нэг шүн Инх Туяад сайн хүн болох гээд Батнямыг алсан хүний би мэдсэн шүү. Гэхдээ чи тэрийг цагдаад мэддэгдэж болохгүй шүү. Харин түүний дарамтлж байгаад мөнгө салгах хэрэгтэй. Манай ангийн Чулуун бат алчихсан юм бэлээ. Эрдэнсүрэн бит хоёрт тэр бүх үннээ хэлсэн. Талигаачийн сүнс түүний зүудэнд орж ирээд амар заяа үзүүлэхгүй байгаа юм байхаа. Одоо харин тэр сүнсний орон зайг чи эзлэх хэрэгтэй. Ингих зэргээр буурж гарсан байна. Түүний энэ яриаг Инх Туяа учиргүй гайхаад өнгөрч. Харин маргааш нь шууд цагдаад мэдгдээд Чулуун батыг баривчлуулах нь тэр. Задгай амнаасаа болж өөрийгөө барьж өгсөн Чулуун бат эгээтэл амиа хорлчихсэнгүй. Тэрбээр ганц удагт очсон хойноо. Миний нүдэнд талигаачийн сүнс харагдаад байна. Би тэрийг алаагүй юм шүү дээ. Харин миний нүдэнд яг л талигаачийг бие алж байгаа дүр зураг харагдаад байх юм. Би хоёр найзтай энэ тухай л ярьсан юм. Гэтэл тэд буруугаар ойлгоод намайг хүн амины хэрэгтэн болгочихлоо. Нүдэнд харагдаад байгаа энэ муухай сүнсийг яах вэ? Ингих зэргээр дөвчгнөж сэтгэл мэдрэлийн өвчтэй хүн болох гэж бас жүжиглээ дамжсан байгаа юм. Нүдэнд нь талигаачийн сүнс харагдсан нь үнэн байж мэднэ. Харин миний нүдэнд яг л талигаачиг би алж байгаа дүр зураг харагдаад байх юм гэсэн нь санаанаасаа зохиосон үг бололтой. Чулуун батын энхүү хэрэг хизээ мөдгүй шидэгдэх гэж байгаа бөгөөд улсын яллагч түүнд 15 жилийн ял төлөвлөд байгаа юм санж. Манай улсын гэмт хэргийн түүхэн дүү юуи сонин явдал тохиолддог бөгөөд эдний заримаас уншиж байгаад тэсгэлгүй нэгийг нь шүүрэн авлаа. Энэхүү хэргийн тухай уншиж байхад өөрийн ирэхгүй инээд хурч байсан ч хүний зовлонгоор даажинаад яах вэ хэмээн бие барьж байсан юм. 2006 оны 10 дугаар сарын 24-нөөс 25-нд шилжих шөнө Сүхбаатар дүүргийн Нутаг дэвсгэрт таксиний жолоочийн хоолой хэрчиж алсан аимшигт хэрэг гарсан байв.
Энэ хэргийг Мөнхөөгийн Мөнхдөл Аюушин Дорж хотуу химийн 20-р насны хоёр залуу үйлдсэн байсан бөгөөд тэд таксины жолооч алж машинтай болох тухай санаа нэгдэн өгсөн тохиолдсод үдшийн бүрийгээр зам тосон зогсож байгаад 43 настай эргэн Цолмөнгийн Ланус маркийн машинд гар өргөн суусан байв. Харин үүнийхээ дараа хөнгүй газар руу худал хэлэн аваачаад хоолойг нь хоёр удаа хэрчиж алсан байсан билээ. Тэгээд зогсохгүй хохирчийн бид байсан мөнгө төөргийг бүгдийг нь хамж аваад машиныг нь унан цогцыг нь хээр аваачиж хайсан байж. Энэ хэргийн мөрөөр орсон цагдаа нар өндөр ур чадвар гаргаж гэмт хэрэгтнүүдийг шуурхай илрүүлэн баримтчилсан бөгөөд прокурор мөрдөн байцаалтын явцад олдсон нотлох баримт болоод гэмт хэрэгтнүүдийн мэдүүлгийг үндэслэн Ирүүгийн хуулийн тусгай ангийн 91-р зүйлийн 91-2-1, 91-2-7, 91-2-11, 91-2-12 дахь хэсгүүдэд зааснаар мөнгө төлдөн цаазаар авах ял, дорж хотод нь 25 жилийн ял оноогт үнэлт үйлдэн хэргийг нь Сүхбаатар дүүргийн шүүхэд шилжүүлсэн байв. Гэвч шүүх тэдний хэргийг хэлэлцэхдээ бас ч гэж гимнүглийг нь цайруулах хөнгөлөх талыг барьж эхний удаа хэрэг үйлдсэн юм баг залуу юм гих зэргээр харж үзэн хүндрүүлж болох бүхий л нөхцөл байдлыг үгүйс гэж нэг үгээр хэлбэл хийсэн хэргийг нь чадлаараа цайруулад 17 жилийн хорих ял оноосон байлаа. Гэтэл гэмт хэрэгтэн залуус маань ёстой огцом тэнэгдсэн байв. Тэд бараг л хоёрхан удаа хэрчсэний төлөө хоёуланд маань хүнд ял оноолоо. Энэ ял хүндтэж байна. Бид цөөхөн жилийн ял авах ёстой гэж давж залдах хөрөгдөл бичсэн бөгөөд нийслэлийн шүүх тэдний давж залдах хөрөгдлийг хянаж үзээд хурал хийхдээ аянга цахилгаан нэргэх мэт шийдвэр гаргаж орхисон байв. Нийслэлийн шүүх шунхайн сэдлээр санаатайгаар зохион байгуулалттайгаар онц хэсгийн алга үйсэн нь нотлогдож байхад 17 жилийн ял өгсөн нь буруу байна. Ял нь хүндтэх биш харин ч хөнгөцсөн байна гэж үзээд хохирогчийн хоолыг хоёр удаа хэрчиж амийг нь тасаасан мөнгө төлд цаазаар авах ял оноож харин мөнгө төлийг хүний хоолой хэрчиж байхад хохирогчийн гарыг барьж өгөн хөдөлгөөнгүй болгох цогцыг нь хээр аваачиж хаях зэргээр хамжигч дэмжигчээр оролцсон дорч хотод нь 25 жилийн ял оноосон байлаа. Нэг ёсондоо хамгийн анх прокурорын төлөвсөн ялыг зөв гэж үзсэн байв. Осин дэч өгч гэсэн энэ шийдвэрийг хэвээр нь үлдээсэн байлаа. Хохирогчийн талаас давж заалдаагүй байхад өөрөөсөө давж заалдаад ялаа нэмүүлж, бүр цаазын ял сонсон энэ хоёр залуугийн хэрэг яаж ч бодсон инээдтэй боловч нэг талдаа эмгэнэлтэй байгаа юм. Тэдэнд магадгүй өмгөөлөгч нэртэй үл бүтэх хүмүүс ийм арга зааж өгсөн ч байж мэднэ. Тэрнээс биш бүхэл бүтэн хүний аймыг санаатайгаар өгсөн тохиролцож байгаад гар нийлж хөнөөсөн хоёр арайч бидний ял хүндтэж байна. Бид хоёр ийм олон жил ял эдлэх ёсгүй гэж бодоогүй бизээ. Машинтай болох гэсэн тэнэг хүслээсээ болж хүний амийг онц хэрцгийгээр бүрлэгэд зогсохгүй шүүхээ соноосон ялыг хүнд гэж үзэн давж заалдаад ялаа нэмүүлсэн энэ хоёр шиг мунхаг залуус нэг их гач ирэхгүй байх гэж найдаж байна.